бид үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах өөрчлөлтийн төслийн талаар за сүүлийн 3-4 сар ингээд нэлээ өргөн хэмжээнд яригдлаа. Гэхдээ одоо эргээд ингээд эцэст нь яг ингээд хойдхын зүйл дээр ороод ирж байгаа үед харахад ард түмний яг хүсэн хүлээгээд байгаа өөрчлөлтийг бид хийж ядах юм уу гэдэг юм эндээс бас л тийм эргэлзэх байдлаар оруулж ирж байна гэж хэлэх гэж байна. За тэр дундаа ард иргэдүүд юу хүсэж байгаа вэхээр, нэгдүгээрт энэ Монголын төрийг, Монголын төрийн албан хаагчдыг, Монголын төрийн өндөр их мэдтэй албан тушаалтнуудыг зөв шударга ёс зүйтэй ард түмнээ гэсэн сэтгэлтэй, эх орно гэсэн сэтгэлтэй хууль жүрчгүйгээр шийдвэр гаргадаг авилгал авдгүй ийм л хатуу орчныг бий болгож өгөөч л гэж хүсэж байгаа. Гэхдээ энд харахад өмнөх үндсэн хууль муу байсандаа биш, өмнөх үндсэн хуульд байгаа заалтууд энэ 28 жилийн хугацаанд энийгээ үндэслэж хэрэгжүүлж ирээгүй л гол учир нь байх шиг байна гэж бодож байна л та. Тэгээ одоо бид нар ямар байдалд орчод байна гэхээр жишээ нь 6-гийн 2 дээр ерөнхийлөгчийн төслийг нөгөө улсын хурд олон суудалтай намын өргөн барьсан төсөл 2 дор нэгдэх гээд ингээд энэ дээр ямар асуудал гараад ирэх үхэр зэрэг байгалийн баялаг яг хэний өмч болох тухай бүр энд чинь ингээд том асуудал гараад ирж байгаа байхгүй юу. Уг нь бол 92 оны үндсэн хуулинда байж байгаа. Монгол улс төр нь нийтийн болон хувийн хэлбэрийг хүлээн зөвшөөрч өмчлөгчийн эрхийг хуулиар хамгаална. За төр нь энд мөн бичээд байгаа. Төр нь үндэсний эдийн засгийн аюулгүй байдал, аж ахуйн бүх хөвчлийн болон хүн амын нийгмийн хөгжлийг хангах зорилгод нийцүүлэн эдийн засгийг зохицуулна гэж бичээтэй байж байгаа. За тэгэхээр 6 дугаар зүйл дээр юу орж ирж байгаа вэ гэдэг? 6-аар угаасаа Монгол улсад газар түүний хөвлий, ус амтэн, ургамал болон байгалийн бусад баялаг гагцгүй ард түмний мэдэлд төрийн хамгаалтанд байна гэд ингээд тодорхой заагаад өгсөн байгаа шүү дээ. Харин 6-гийн 2-аар сая бол нэмэлтэл юм оруулж ирж ирсэн юм уу? Байгаа нь бол өгж байгаа хэрэг Монгол улсын иргэдэд өмчлүүлснээс бусад газар түүний түнчлэн газрын хөвлий, түүний баялаг, ой усны нөөц, ан амтан, төрийн өмч мөн гэд ингээд байж байгаа байхгүй юу. Гэтэл сая ерөнхийлөгчийн өргөн барьсан заалтаар энд нэг өөр заалт ороод ирсэн. 6-2 дээр Монгол улсын иргэдэд өмчлүүлснээс бусад газар түнчлэн газрын хөвлий, түүний баялаг, ой усны нөөц, ан амтан, төрийн өмч мөнгө заагаад гэж байсныг одоо яаж чинь нөхөр энэ нь нийтийн өмч мөнгөд ерөнхийлөгч одоо өргөн барьсан энэ хуйлбарт оруулаад ирсэн. Тэгэхээр нийтийн өмч болоо явчих юм бол энэ хоорондоо нэлээд одоо эрдэмтэн судлаач гэсэн их л ярьж байна. Тэгэхээр нэг нь байгалийн баялаг бол төрийн, нөгөө нь болохоор зэрэг үгүй нийтийн өмч гэсэн ийм хоёр ялгаатай саналд гараад ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг уг нь бол эндээс ингээ харахаар зэрэг зарчмын ялгаа маш том ялгаа байгаа. Энийг яаж шийдвэрлэхээс шалтгаж цаашид энэ үндсэн хууль төдөөгүй бусад хуулиудад өөрчлөлт оруулах шаардлага бий болчиход байгаа маа. Тэгэхээр Монголын төр бол өөрчлөгддөггүй. Угаасаа төр бол өөрчлөгддөггүй. Улс төрийн нэгж. Харин засаг нь ардчсан чөлөөт сонгуулиар л өөрчлөгддөг. Тийм учраас бид ер нь бол улсын өмч гэх юм уу, төрийн өмч гэх юм уу, энэ хуучин байсан дараа байх ёстой юм байна гэдгийг нэгдүгээр хэлмээр байна. Хэрв нийтийн өмчгөд явчих юм бол хөрөнгө гэдэг нь бүх хүний гэх эзэнгүй ойлголт болоо явчна гэдэг энэ эрдэмтэн судлаачдын хэлж байгаатай би бас санал нэгдэж байна гэж хэлмээр байна. Улсын өмчийг төр засаг яаж захиран зарцуулах тухай хууль журам батлах
одоо бас нэг шинээр юм шаардлага гарч ирэх гэж байна. Нийтийн өмчийг яадаар суулгах уу гэдэг гарч ирэх гэж байна. А уг нь бол манайх иргэний хуулинда Монгол улсад нийтийн болон хувийн өмч байна. Нийтийн өмч нь төрийн болон орон нутгийн шашны олон нийтийн гэсэн хэлбэртэй байна гэсэн тодорхойлт байдаг. Төрийн өмчийн эзэн бүх иргэдээ сонгон байгуулсан улсын их хурлын. А төрийн өмчийг захиран зарцуулах эрх мэдэл зөвхөн улсын их хурлд байх ёстой. Харин нийтийн өмч нэгэн дотроо олон нийтийн шашны орон нутгийн гэсэн хэлбэрүүдтэй байх учраас захиран зарцуулах эрх нь тэдгээр байгууллагуудад байгаамаа. Тэгэхээр зэрэг хуульд төрийн нийтийн гэсэн нэр томьёо ингэж ойлгомжгүй байдлаар ингэж орж ирж болохгүй нэ гэдгийг л энд би бас энэ Эрдэнэтэн судлаачдын дунд яригдж байгаагаас энэ төрийн өмч гэдгээрээ байх ёстой юм байна гэдгийг би онцолж хэлмээр байна. Нөгөө тэгвэр одоо энэ гишүүдийн тоог нэмэх тухай бас ороод ирсэн. 8 дугаар хуудсанд байгаа. Гишүүдийн тоог одоо 108 болгоё. За тэгжсэн чинь одоо бол дэмжигдсэн байгаа нь 99 болгоё гэдээ ороод ирсэн байгаа. Манай гишүүдийн тоо нь цөөдөд байгаадаа биш. Сүүлийн 28 жилд улсын хурлд сонгогдож байгаа төрийн эрх барих дээд байгууллагад ард түмнээ төлөөлөн сонгогдож байгаа гишүүдийн энэ улсын хурлын гишүүдийн ёс зүйн уваагүй үйлдэл өнөөдөр иргэдийг төрд итгэхийг итгэдэг байхгүй болгоод байгаа. Тийм учраас 76-аараа байгаад харин эдгээр дараа хариуцлага тооцох юм ин тэр хурлаа дасалдаг байх юм бол хариуцлага тооцдог юм ин хуулиараа нарийн оруулж өгөхөд болохгүй юм байхгүй гэдгийг би дахин хэлмээр байна. Жишээ нь одоо Монгол улсын анхны байнгын ажиллагаатай парламент болох улсын баг хурал 1990 онд байгуулагдахдаа 50 гишүүнтэй байсан. 50 гишүүнтэй улсын баг хурал нийгмийн шинжилтийн хамгийн эгзэгтэй үеийн асуудлуудыг шийдвэрлэхэд чухал үүрэг гүйцэтгэж чадсан. Шинэ үндсэн хуулийн төслийг богино хугацаанд боловсруулж ардын хурлын чуулганаар батлуулсан. Зах зээлийн эдийн засгийн шинжилэл, нийгмийн өөрчлөлтийн харилцааг зохицуулах суур хуулиудын эхлэлийг зөвөр тавьж чадсан. Улсын баг хурлын гишүүдэд ажлын дутагдал, эрх ашигын зөрчлийн хариуцлага хүлээлгэж огцруулж өөрчилж чаддаг байсан. 92-оос 96 оны улсын хурлыг шинэ үндсэн хууль чи 2 минут нэмж тодруулна. Харин 1992-оос 96 оны улсын хурлыг шинэ үндсэн хуулийн дагуу 76 гишүүдтэй сонгон байгуулж тэр улсын хурл зохион байгуулалт сайтай ажиллаж байсан болохоор шинэ үндсэн хууль зохицуулсан нийгмийн бүх салбарын харилцааг эргэцүүлэн хүрээнд шинээр уйлдуулан зохицуулсан олон хуулийг боловсруулж баталсан. Тэр улсын хурлын хурлдааны эрц бүх гишүүдийн дийлэнх олонхын буюу 3/2 бүрддэг байсан боловч гишүүдийн эрц бүрдээгүй улмаас хурлдаан хойшлох цагаасаа хоцрох тутагдал нэг ч гарч байгаагүй. Тийм учраас бид энэ тоо нэмэх тухай ойлголт байж болохгүй гэдгийг хэлмээр байна. Да нөгөө тэгвэр иргэдийн гүсэн хүлээгээд байгаа юм энэ шүүх шудраг болгоод өгөөч гэж. Иргэд өөрсдөө бүгдээрээ шүүхэд хамааралтай болчиход байгаадаа биш ээ. Биш. Энэ юу гэхээр хэрв төрийн эрх мэдэл албан тушаалтан төрийн шийдвэр гарах төвшний албан тушаалтан хууль зөрчсөн шийдвэр гаргаад тэрнээс болж одоо асуудал үүсэж байгаа бол эдгээр дараа хууль шүүх шударгаар хариуцлага тооцдог болгоод өгөөч гэдгийг л хэлээд байгаа маа. Ард түмний өмчийг хууль урсаар чавших боломжийг үүсгэсэн бол тэр эрх мэдэлтэй албан тушаалтанд шударга хариуцлага тооцдог болгоод өгөөч гэдгийг хүсэж байгаа маа. Гэтэл өнөөдөр энэ талаар бол дорвитой өөрчлөлт орж ирэхгүй нэ гэдгийг бас энд харагдаад байна. Нөгөө талаасаа иргэдийг ажилтай орлоготой болгох хэмиг энэ 30 жилийн өмнө байсан тэр одоо нөхцөлийг бүрдүүлж өгөөч гэдгийг хэлэх гээд байгаа хэрэг.
Одоо бид манай орон импортлогч орон болсон. Үйлдвэр ерөөсөө байхгүй. Энийг төр бодлогоор Захны хоёр асуултанд төрийн байгуулалтын банк 14 бямцагт хариулан дараагийн хоёрт ажлын хэсэг билдэж гараа. Тэгээ тэр гишүүдийн тоотой холбоотой асуудал дээр за 62 гишүүний төсөл дээр бол 76 гишүүнтэй байхаар 4 жилийн хугацаагаар бүрэн хэрэгждэг байхаар өргөн мэдүүлсэн. Үндсэндээ хөндөөгүй байсан. За ерөнхийдөө бол 108 гишүүн 5 жил гэж оруулж ирсэн. Төрөө бий хэлсэн үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуульд заасны дагуу ерөнхийлөгчийн гаргасан одоо хуулийн төсөл саналыг зөвшөөрсөн ажлын хэсгээр ярьж байгаад 95 жил байхаар давъя гэдэг байдлаар ойлголцоод ингээд авч байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ бол саналыг бол аваад саналын төвчөнд харгалзан үзээд байнга орооч чуулганы хилэлцүүлэх нь үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулиараа бол боломжтой хууль заасан байж байгаа. Энэ дагуу орж ирсэн. А ерөнхийлөгчийн санал болгосон 99 одоо 108 тооны хувьд бол бас бид нар бас нэлээд сая ярилцсан. 1990 онд одоо 92 онд үндсэн хууль баталж байгаа үед Монгол Улсын Хувь Ам нь 2 сая гаруй байсан юм байна. А тэр үед 76 гишүүдэд баталж байсан юм байна. За өнөөдөр Монгол Улсын Хувь Ам 3 сая 300 мянга болсон байна. Хувь Амын тоон нь үсэх юм бол үндсэндээ бараг 50% тийм үү 50-60% нэмэгдүүлэх бололцоо та боломжтой. Ийм одоо нэг үндэслэл байна. За хоёр дахь үндэслэл нь бол гишүүдийн тоо олон байх тусмаа их хурлын гишүүдийн одоо югдэн тодорхой тооны хүмүүст нийлж одоо нөлөөлөх лоббидах асуудлыг одоо цөөхөн хүнээр одоо шийдэх ин асуудал нь харьцангуй одоо хараат бас олон гишүүдийн саналаар олоолаа хилсэж шийддэг болохоор хэн нэгний нөлөөнд автах байдал нь багассан тэр хэмжээгээр гишүүдийн одоо югдгийн асуудал одоо эзлэх хувийн жин буурах юм аа энэ хэмжээгээр асуудал маань сайн хилэлцэгдэв шээ илүү одоо ямар нэгэн одоо хардлах сэрлэг дагуулахгүй ил тод шудраг а зарчмын үндсэн дээр одоо хууль мал батлагддаг байх бололцоо боломж үүрдэх юм аа. Ийм үднээсээ улсын хурлаас гаргаж байгаа одоо бүх шийдвэрүүдийн одоо чанартай одоо үр нөлөөтэй болоход гишүүдийн тоо нэмэгдэх нь одоо нэг сайн үндэслэл байна гэж одоо бас оруулж ирж байсан. За мөн одоо засгийн газрын тогтвортой байдалд цөөн тооны гишүүд нийлээд одоо их хурлыг юу засгийн газрыг огцруулдаг энэ асуудал шийдэгдэх юм аа. Одоо бас оруулж ирж байсан. За мөн одоо засгийн газрын тогтвортой байдалд цөөн тооны гишүүд нийлээд одоо их хурлыг юу засгийн газрыг огцруулдаг энэ асуудал шийдэгдэх юм аа. Одоо бол 33 34 гишүүд нийлж байгаа засгийн газрыг огцруулсан тохиолдол байгаад байгаа. А хэрвээ одоо 108 гишүүнтэй 99 гишүүнтэй болчих юм бол 50-60 гишүүн болж байгаа засгийн газрыг огцруулах асуудал яригдана. Энэ хэмжээгээр гүйцэтгэх засаглал маань тогтвортой ажиллах, төр засгийн бодлого тогтвортой хэрэгжих юм бас бололцоо боломж үүрдэх юм. Ийм одоо бас нэг давуу тал байна. За олон улсын жишгийг судлаад үзэхэр ч гэсэн бас нэг Куб язгуур гэж бас боддог дэлхийн зөвхөн одоо энтхэг хятад гэдэг нэг цөөхөн улсуудыг эс тооцох юм бол дийлэнх нь одоо энэ Куб язгуураар бодож гишүүдийн тоогоо тогтоодог юм бас уламжлал жишиг байд юм байна гэсэн үндслүүдийг хэлж байсан энэ дээр одоо бас ярилцж байгаад 108 биш одоо 99 байвал яасан юм бэ гэдэг дээр бас санал яригдсан гэдэг нэгдүгээр нь хэлчихэ. За хоёрдугаарт нь тэр гишүүдийн бүрэн эрхийн хугацаатай холбоотой асуудал дээр олон улсын бас туршлагуудыг судлаад үзэхэд 6 жилийн хугацаатай одоо парламентын гишүүд нь сонгогддог улс бол 5 улс байна. За 5 жилийн хугацаатай парламент гишүүдийн сонгогддог 94 улс байна. За 4 жилийн хугацаатай сонгогддог 76 улс байна. А 3 жилийн хугацаатай сонгогддог 10 улс байгаа юм аа. Ингээд аваад үзэхээр бол бас одоо тооны юм дээр бол гишүүдийн бүрэн эрхийн хугацаанд дээр бол иймэрхүү судалгаанууд байгаа гэдэг та бүхэнд бас хэлчихье. За гишүүдийг эргүүлэн татах хариуцлах тооцох дээр бол маш тодорхой байсан байгаа шүү дээ. Улсын хурлын гишүүн бүрэн эрхээ хэрэгжүүлэхдээ өргөсөн тангаргаас нь ятсаж үндсэн хууль зөрчсөн бол түүнийг улсын хурлын гишүүнээс эгүүлэн татах үндэслэл болно. Энэ дээр одоо таны ярьж байгаа юм уу? Энэ үүнтэй холбоотой улсын хурлын тухай хууль, улсын хурлын чуулганы хурлын тэгийн тухай хуульд одоо үндсэн хуульчилсан хуулиудад өөрчлөлт орно. Энэ дээр энэ тийм үү? Яг ямар тохиолдлууд үүсэх юм бэ гэдэг таны ярьж байгаа хуралдаа суудаггүй нийт одоо хуралдааныхаа төдий хувьс дэж талсан барьсан гэдэг одоо энэ зохицуултуудыг наривчлал тусгаад явах бололцоотой. Бүх зүйлийг одоо юу гэдэг үндсэн хуулинд суулгаад явах бололцоо боломж бага юм аа. Тийм болохоор бид нэр ерөнхий агуулга, ерөнхий зарчмыг нь үндсэн хуулиндаа суулгаж өгөөд түүнээсээ үндсэн хуулиасаа салбарласан үндсэн хуульчилсан хуулиндаа маш тодорхой нарийн тодорхой зохицуултыг суулгаж өгөх вэ. Ийм байдлаар явуул гэж үзэж байгаа. Тийм болохоор таны хэлж байгаа асуудал суучих байхаа гэж бодож байна. За төрийн одоо
нийтийн өмч ихэнх зохимжгүй байна, төрийн өмч байх ёстой гэж. Энэ дэр манай бас ажлын хэсэг нэмээд хариулчаарай. Энэ бас олон жил яригдсан. Төрөө би хэлсэн шүү дээ, улс төрийн намуутай зөвшөлт төрийн өмч байх ёстой, нийтийн өмч байх ёстой, ард түмний өмч байх ёстой, улсын өмч байх ёстой, ард түмний дундын өмч байх ёстой гэдээ маш олон хуйлуудаар яригдсан. Дэлхийн улс орнуудын туршлагыг яваад үзэхэд гисэн бол төрийн өмч гэдэг дээр дийлэнхэн давамгаалж үндсэн үйлдэл байгалийн баялаг бол төрийн өмч гэдэг байдлаар томьёолдог юм байна лээ. А гэхдээ бид нар бас өнөөдрийн цаг үеийн нийгмийн сэтгэл зүй уур амьсгал яваа байлаа. Өнгөрсөн хугацаанд гарсан алдаа дутагдлаас болоод төрийн өмч гэдэг дээр бас ард иргэдийн дунд тийм сөрөг ойлголттой болцсон юм цаг үед бас төрийн нийтийн өмч гэд ингээд явах нь оновчтой байж болох юма гэж үзэж байгаа. Төрийн өөрийн өмч, төрийн нийтийн өмч гэдэг тэр иргэний хуулийн заасан баа шүү дээ, үндсэн зарчим нь. Тийм болоход төрийн өөрийн өмч гэж юу вэ? Одоо ширээ санал байшин барилгын асуудал ярилга. Төрийн нийтийн өмч гэж одоо газрын хэвлийн баялаг, ой усны баялаг одоо энэ чинь нийтийн өмчөө. Тийм болоход төрийн нийтийн өмч гэдгээр нь суулгаад өгчих нь илүү бас өнөөдрийн цаг үед нийцсэн зохимжтой зохицуулалтаа гэж одоо бас үзэж ийм байдлаар томьёолж оруулж өгсөн. Энэ дэр лувсан жоог нэм хариулчих та ажлын хэсэг. За бас манай улсын баг хурлын гишүүн агсан гавь туулч лувсан жоога ажлын хэсэг ажиллаж байгаа хариулнаа. Аян 7 дугаар микрофон. Бэлэг тишүүн ээ. Саний тайлбар болж гэнэ үү? За яг хөө энэ төрийн өмч гэдэг асуудал бол 62 гишүүний өргөн мэдүүлсэн төсөлд хөндөгдөөгүй. За манай үндсэн хууль 20 хэдэн жил одоо мөрдөгдөж ирсэн. Энэ хугацаанд бол төрийн өмч гэснээр ямарваа нэгэн одоо гадаад дотоод харилцаанд зөрчил үүсгэсэн ийм одоо ямар нэг үр дагавар гараагүй. Нэгдүгээр, хоёрдугаарт олон улсын нийтлэг жишгээс бол гажаагүй ийм заалт юм байна. А зүгээр одоо ямар шаардлагаар оруулад байна уу гэвэл угаасаа одоо Монгол улсад нийтийн өмчийн хэлбэрүүд бол төрийн болоод шашны олон нийтийнгээд олон янз байдаг. А төрийн өмч маань өөрөө дотроо бас заагтай ялгаатайгаар төрийн болон орон нутгийн өмчийн хувьд хуульчлагдчихсан байгаа. За энэ ялгаа нь юугаараа ялгаж байгаа юм гэхээр энэ тодорхой одоо та бүхний 6-гийн 1-д уншаад байгаа ард түмний мэдэлд байх тэр өмч маань бол бас арай өөр эрх зүйн зохицуулалтаар зохицуулагдах ёстой шүү гэдэг утгаар бол төрийн нийтийн өмч гэдэг юм орж ирж байгаа юм. Өөрөөр хэлбэл төрийн нийтийн өмчийг бол засгийн газар дур мэдэн шийдэд байхгүй, ард түмнийг төлөөлж ард түмний эрхийг хэрэгжүүлж байгаа улсын их хурлаасаа асуухгүй, ард түмнээсээ одоо ард түмнийхээ санал бодлыг харгалцахгүйгээр шийдэх боломжгүй ийм л одоо өмчүүд байна. Тийм учраас энэ харилцаан дээр л засгийн газар юм уу одоо төрийн эрх барьж байгаа байгууллагууд дураараа ажиллахгүй шүү, ард түмний мэдлээр энэ асуудал чинь шийдэгдэх ёстой шүү гэдэг агуулгыг оруулж байгаа учраас л төрийн нийтийн гэдэг энэ томьёол бүр онцолж тодорч орж ирж байна л гэж ингэж ойлгох нь зүйтэй юм аа. Хариулт болсноо? Нэмж хариулт шаарлахгүй. За, эрхэм гишүүн Мөнхөөгийн оюун чимэг асуулт асуув.